За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд хүнд цаг үед Япон улсаас орж ирж байгаа энэ хөнгөлөлттэй зээлийн хэлцээрийг батлахыг бол дэмжиж байна. За, сая хэд хэдэн гишүүдийн үгэнд Монгол улсын үр зээлийн талаар нэлээд дүртгэж байна. Энэ бол үнэн. Тэгэд энэ үрийн хэдэн хувинд бид нар одоо сайн байх зээлийг муу зээл болгоод зээлийг үр олгоод хувиргацсан бэ гэдэг дээр бид нар дүгнэлт хийх ёстой. Тэгэхээр бидний одоо энэ зээлэн дээр хийх гол зүйл нь зээлийг зориулалтынхаа дагуу сахилга баттай хариуцлагатай зарцуулах, эргэн төлөх хугацаа нь ирэхэд үр өгөөжтэй зарцуулалт хийгдсэн байх ёстойгоор төлөвлөмөр байна. 2024 онд эхний тайлангаа тавих юм байна. Яг энэ үед зээлийн зарцуулалтын хариуцлага нь өндөр, зарцуулалт маш тодорхой төлөвлөгөөтэй байхаар бид нар хийсэн байх ёстой. Энэ ажлыг хийх гэсэн. За, энэхүү зээлийн зориулалт нь иргэдийн амжиргааг дэмжих, эдийн засгийн идэвхжилийг сэргээхэд зориулагдсан байх талаар зээлийн төсөл дахин дахин дурдсан байгаа. Тиймээс орлого багатай иргэд болон орлого нь хаагдсан өдөр тутмын орлоготой иргэдэд зориулж хэрэглээг нь дэмжихэд энэ зээлийг зарцуулах ёстой. Тэгээ би юу хэлэх гээд байгаа юм гэхээр урд одоо ний засгийн газруудын ажиллаж исэн үед авсан одоо энэ гадаадын зээл яагаад өнөөдөр Монгол улсын хувьд үр олцоод байгаа юм бэ гэхлээр бид нар зээлд хариуцлагатай ханддаггүй. Зарцуулалтанд нь сайн одоо эргэн төлөвлөлтөнд сайн төлөвлөгөө хийдэггүй. Өөрөөр хэлбэл ашиг сонирхлоо өмнө нь тавьж исэн, сахилга батгүй байсан хүмүүсийн одоо энэ хариуцлагагүй ажиллаж исний гайгаар өнөөдөр Монгол улсын үр одоо бас энэ хэмжээнд нэмэгдсэн. Ийм нөхцөл бас байгаа болов уу гэж харж байгаа. За, тийм учраас энэ зээлд би ерөөсөө хэлэх гээд байгаа гол зүйл нь асуулт асуухгүй би санал хийчихээн. Хариуцлагатай, сахилгатай байж, зарцуулалтын төлөвлөгөө, иргэн төлөвлөлтийн төлөвлөгөө. За, Хүрлбаатар цаад. Хурлын дарга баяр сайхан гишүүн бол санал хэлчихлээ. Асуулт асуухгүй гэсэн. За. Тэгтээ тэр дотор бас нэг эдийн засгийн асуудалтай холбоотой юмнууд дээр байр сууриа илэрхийлүүлсэн байна. За, дамжны цогцолтой гишүүн.